За юу яцхан залуусан ингээд faction episode дараа эхэлцгий. Тэгэхээр NY олж авах шиг энэ бүүнээр хэлт. Очихыг бодъё. Тэрнээс өмнө бид нэрт strength voice нэрхтэй байна. Өшөө чинь. За strength 2 болох чи. Энэ манай шинэ node space ямар ч юу байхгүй. За claim байхгүй. Тиймээс баг болно гэдэг. Кодлаа. Please, please, boom, boom. Oh, better. Any hitch. Take a bundle. Miss Enoy lights. Sorry. Take a daran bundle. In idle Sultanas Holland, as you were Sultan Arts and you can tell that next year take gear. The next year you are Sultan Dawark Tower is found. Өнөр шууд шанч. Нэг сүртэй гэр олоо байхгүй бид нарт. Тэр чест тэр честэг огцсон байна. No no no. Миний sword skill-ийг нэмэх гээд онд яриад байгаа юм уу? Аа, чест ээ нөө. Чест ээ нөө. Шүүг аванаа л гэж байна. Өнөр айл болох хурд яаж яах вэ? Эндер перл авахгүй бид нарт. Гэс гэс явахгүй бол баригдах юм бол яа хурд хурд гэсэн бүүсэж явахгүй. Чест нут нь бүгдийг нь авчихсан юм бах та. Эдгэн секунд юм бол миний нэр акробатик скил 45 хавцаа болсон байхаа. Нилийн их нэмсэн. Чист. Бондро эндээш гарч ирсэн. Warzone-ос гадна хэсэгтэр юм барьсан биш. Энэ нөгөө boss arena байна. Бүүнро энэ дараа нэг хальт boss arena руу орж нөгөө нэг quest-ээ биелүүлэх байх. Гэхдээ яг ийм гэртэ бол ороод quest биелүүлж чадахгүй байх уу? Ямар нэгэн chest алга уу? Доллар гэдэг нэртэй хүн байна. Хаша интерферлч. О, тэнд нэг честтэй. Трол чест л биш байгаас. Yes. Ойлтхоо. Бүүнэр энийг зөөрнөө. Манай легингс угаас өвтрөгч байгаа болохоор. Тийшэл интерферлдэг шиг болсон да. Бүндро барьж авч чадах нь уу? Доллар чи хаан байна. Бүндро энийг жоох ихсэх чи. Тэгээд инкер спаунаас холдчих гээд байдаг. За үүсэн уул руу гарч ирсэнэ. Ишинэ чест авахгүй юу? Тийш. Байхгүй биш байна. Энэ удаад бол PvP-нээс зайлсхийнэ. Нэг сайн гэр өмсөг юм чи. Гэрэ бас л засуулахгүй бол тэгтээ 2500 төгрөг гэхээр арай л үнэтэй байна. Бүгнэр бүр баян болчоод тэгэхэд засуулнаа. Хөөе. Хүний чимээ сонсох шиг болох юм.
Миний хөлийн чимээ. Нэг ус нэг гэдэг тахи. Нэг ус нэг үсэх юм уу? Бодор. MX wanted spawn-ы урд онод байж. Чад энэ chest байхгүй юм шиг байна. Да, оо тэнд нэг chest. Yes. Acrobatic. Acrobatic. Acrobatic нэмснээс л ийм болж шít. Энэ chest өмсчт юм билээ. За зөв бүндрээ spawn болчих. Бүндрээ энэ Emerald Diamond энтрээ. За Emerald л зар. Ой Diamond л зарч. Сүжи та. За за Warp. Shoppo. Spawner. А унцсан гинэ. За бүндэр ирсэн. Яга зарч. Бум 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 бум. Balance 27,000. Diamond та хийнэ. PV 1. Юник энийг ишээ хийчи. Энлегин гэсээ болохоор сохлогч. За энийг хаяад энийг ишээ хийчи. За за бүгээр урша унж тэрнтэй хальт өцч. Стрингт манд тослно гэдэгт найдаж. Хаан хаан байна. Алгуул байна да. Хортго шиг стрингтэй дуусахаас юм алч марах юм. Warp spawn гинэ. Би урд нь онцон байна. За унж ирэх нь. Come on, come on. Орто оноч те. Яа энэ фарт ихлэн хүн дайрж ийн гэж харагдах бол. За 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 бүндэр тав толоод онохгүй л явцгаая дөө. Чест тахаар явдаг чинь билүү. Ол нинний айтонууд нь авчилч. Хаан байна гэдэх юм. Оо тэнд ахш байна. Дарара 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 да. Яа энэ бас оо юу юу ямар амар айтемтэй юм бэ? Гэхдээ амархан унана гэж. Гэрэл 1, өсрэлт 3. Өсрэлт 3-ын зөвч нэ. Хараал 4-тэй байсан биз ч. Йоо данч тийм байха наагны харахуулаад байсан юм аа. Strength бол бити ирж ий гэж хэлдэг өстэй би та нарт. Strength 2 бол зүгээр л OP юм байна дээ. 2 3 зөхойл алчихсан. За за за. Ой, тэгт хүм байна уу? Ой, тэгт хүм байна. Дарара дарара дарара. Цогтаас чи дээр шүү. Оо энэ ара түрүү нисэж ирсэн үү? За энэ арукаг вандуулах юм байна да. Ой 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 ой. Амсан байна. Өрөөдөр өрөөдөр юу хордтай бүдстэй эсвэл шууд очиад алахгүй юу? Воо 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 воо. Анара. 13 цастай юм байна шүү дээ. Энэ арука нас анти нок байхтай юм байна аа. Тэр хара анти нок байхтай байгааз. Тэг унгаачна хакер эсвэл хүрлээ. Yes, easy game. За тэгж байгаа дараа нь бүүнрэ энэ хүнийг банднаа. Ийм огаса нөгөө ойлгомжтой хакер хэрглэж байгаа хүмүүсийг бол 7 хоногор бандна. Гэхдээ манай хакны флагийн манай такийн флагийн байгаал та. За зөв бүүнрэ босс руу очих уу? Үтсэн.
Бид нарт юу байна вэ? За энэ item-д бүгд нэ тавьчих. Хом хом. Хараал дөрөвтө бас chest plate байсан биз дээ. Удаашруулагч 2. Power 2. На на да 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 да. Шидэх 4 гэнэ. За яах. Нилээ олон golden apple цуглууллаа шүү. Энэ номын аваад явчихт юм л. Ном баг юунд хэрэг болохгүй те. Босс дээр хэрэг болохгүй те. Бүндэр нэр golden apple-уудаа зарья. Энэ талын нээчи. Энэ хоёр golden apple-а зарья бүндэр. Нилээ их мөнгө хөрөх баха. Тэгэд эднэртээ гээ толоход болох хаа баг. Warp shop. За, golden apple. Boom, boom. Йой, завланс. 33,000 доллар. Бид нар 70,000 доллар тутай. Дараагийн rank up. За. Warp boss 1. Ойлгохтой item байхгүй өстэй. Стрингтэй уух юм байна. За босс нь гарч ирээсэл гэж найдаа. Юу морь вэ? Мэр. Босс яринад морь ээжд. Босс нь. Oh my god. Тип. Бум. Oh my god. Ямар амир хүчтэй юм бэ? Тогоорой үсрээрээ. Энэ арай л хүчтэй байна. Энэ арай л тэнд хүчтэй байна. Өнөрөө зохтох гад үзэх үү, зохтож чадахгүй л байна л та. Тэгтээ тэр үзгээс байна ши. Өө зохтороо. Өхлөө. Бараг бүгс юм шиг байна да. Ямар амар хүчтэй зохт юм бэ? Ганцаар угаас тулч чадахгүй юм байна да би. Тослон ч хэрэгтэй болох юм байна да надаа. Тослчоор хүн байхгүй л ах та надаа. Shit. Талцс энэ яагаал хүч хэсэг боллоо. Warp boss 1. Oh my god. Boss нэвэр юм. Үлдсэн. No. Fuck. Аз болж бид нарт юу хэрэггүй юм да. Oh my god, хурдан despawn хийлтэй энэ босс шиг юм. Надад туслах хүн байна уу? Надад туслах хүн байна уу? Айтонуудаа аваад очтив л баг л дахиад бүхий нэмэр ах та. Warp boss nick. Явц юм шиг зөвхөн скелетонууд нь л үлдсэн байт. Миний айтмнууд yes. За надад туслах хүн ирсэн. Metal Angel. Яц 2-ын эсрэг нэг бол ялчихаа. Оо, доллар ирчлээ. Yes. За босс нь хийцээ багс гарч ирэх нь. Хөөе. Энэ нөгөө босс нь энд яац юм биш байгаа да. Зогсцсан юм биш байгаа да. Тийм байна те. Яг энэ гадаа зогсцсан юм шиг. Өнөр warp spawn ашиглаад гаднаас нь snipe хийх гэж үзье. Номсон infinity харвах. Гадна нь байх шиг байна босс нь. Бүндэр дахиад тослон чирэг боллоо. Тэнд тэрний гадна л ах шиг сонсогдоод байна. Тэрийг очиад ном сумаар хараад үзье. Энэ босс ариныгаа жоохон томсохгүй л гадна глитчтэй багтаад ах шиг босс нь.
Энд байсан уу? Энд л дугарч ирсэн да. Дуу сонсогдох нь уу? О, тэр ээ. Изикил, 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 изикил. Oh my god, oh my god. Цогтарэд. No, no. Пти пти танд танд танд. Порттай бүцтэй байсан л ёо. Буцаад явчих шиг боллоо. Үгүй юу? Оо, метал анжил ирчлээ шин. Чи яаж мэдсэн? За, warp boss нэг рүү очиораа. Метал анжил. Өнөр хурдтай бүцэн юм шиг ёо. Warp spawn. Warp spawn. Намаг очихаас өмнө алчих үү гэдэг нүгэ чи. За, энэ бүцэн юм шиг. Warp boss нэг баг 200-хонтой үлдсэн байсан да. Ачаад алж тасах чадах нь. Гүнэр дослно. Энэ хүн дээр яаж байгаа болохоор манай өөхгүй л байгаас. Өө нөгөө цустай chest plate юм биш. Тэхэр бас өөхгүй л дээ. Нэг л хүн дээр босс маань төвлөв. 3-хонтой yes. Алцсан уу би? No, mana, no, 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 metal angel, no, өгчлээ no. Metal angel-ийг ирэнгүүт нь item-ууд байна. Оо, дагаад төрцөн, дагаад төрцөн. Цогтох хэрэгтэй, цогтох хэрэгтэй, цогтох хэрэгтэй. Warp spawn. No, metal angel. Юун дээр яаж та quest энэ боссын секунд олголт өө би алаагүй юм биш үү? Бүүнөрө дахиад явах юм байна л да. Босс нэг төрц юм уу хайшаа юм бэ гинэ. Өө метал анжил алдсан биш үү? Айтма ирж аваарэ гэхэлээ. Метал айтма ирж аваарэ. Ирч гэнэ үү? Чи алдсан байж тэ миний боссыг дахиад надад тосол. Алхад минь. Зэ энэ айтмыг авч ин алга болохоос юм. Бүүнрө буцаагаа тэгэд ирэхээр нөхчи. Мэ. Айтмыг даваарэ. Пум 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 пум. Аа. Пум. Пум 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 пум. Би номсмар дэмжиж өгнө. За, дахиад гарч ирэхгүй байх та. Please, please, please. Отохгүй л гарч ирэх хэрэгтэй да. Одоо энэ үлийг арилгах. Quality. Sky off. Sky байж байгаа. Cloud гэж байна. Shaders no detail. Trees. За за болно даа. Яах вэ? Хаан байна. За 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 за. Бүнэр боссыг алж чадаагүй ч гэсэн анхныхаа айлитэй анхныг нь хоёр дахь айлитэйгаа авчирчих шиг байна. Өнөөдөр ихтэй шалгах эпип метал анжел. Манай тестнүүд хинтэнч төрөөс биш юм байна. Тэгээд 3 хүнтэй болох юм байна. FLI метал Angel. Энэ нэр хиний морь гэсэн бэ тэр үү? Бо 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 бо. Эм метал анжил бо бочи бочи. Дигоц энэ барьны нэр үзье. School MC гэдэг хүний морь. Яаж энд гардаг вэ? Бэлэм өгчлөө ш дөнгөцөө.
Яаж энд гардаг вэ наа? ТП хамт ТП хийнэ гэж яд юм байх та. Хордон гарч ирэв чи. За бөөнөр хэсэг хугацааны дараа метал анжилт хамт боссыг алахар толё. Өөрөө дахиж гарч ирэл. За хэсэг хугацааны дараа уулзлаа. Төр баяр та. За босс маань дахиад гараад ирэх шиг боллоо. Бид нарт тэр шинэ хелмет хэрэгтэй болох юм даа. Учир манай VIP хелмет маань бараг л устчихээн. Тэгэд энэ зарим god gold nail-а ячи. Өрхчээ. Тэгэд оо. Афо гарах амарцсан шүү дээ. Гүнээрөө. Шинээр босс аренага би хайлт амцсан. Тэгээд орвоор. Тэгсэн хиндээ хэлээд metal angel та. За warp boss нэг хүрээд ир очихоороо хэлээрээ. Бид нэр энэ бид нар нэг сайн armor-ууд байхгүй учраас хэнийг юу болгож ашигланаа? Бамбага болгож ашигланаа, махлуулнаа. Болохоор манай энэ армор бараг бүгд устлаа. Сайн сайн арм, хурд хурдтай арм. Тэгвэр энийг энэнгээр солчи. За барыг энэнгээр амдирч баг. 11 эндер перл. Warp boss 1 ирчлээ гинэ. За очиж атлаа. Гарч ирэх нь үү? Гарч ирэх нь үү? Яг гарч ирэхгүй. Манай шинэ босс арена арай тамруулсан байгаа. Come on, гараад ирэлтээ. Why? Дахиад доор унц юм болов? Дахиад доор унах гэж баймаргүй юм. No, come here, go and wait ahead. No. Help. Ачла, no. За, за, бид нэр. Босс алуулаад ийм хоёр хаан айтамтай төлөвлөлээ. Тэгэхээр бид нэр нилэн сайн бэлтгэлтэй очихгүй л алуулах юм шиг байна да. Бөөнөрөө энэ энэ chest plate өмсөн мэдээж цустай читагч дөрөвтэй. Тэгэхэд адреналин хэрэггүй, адреналинтэй chest leggings хэрэггүй. Энэ нь болохоор нөгөө strength өгдөг. Тэгэхээр бид нэр энийг өмсч магадгүй. Тэгээд за за энэ гур байх толон доо. Тэг бүүнөрө warp spawn. Энд олигтэй юу вэ нү? Аа энэ миний хурдтай бүлж шít. Энийг өмсөн. Тэгээд enter pearl ашиглаж болдгоо юм бэ л угаасаа. Өмсөн маавн. Бабабабам бостын зүгээр хайчин. За тэгээ warp spawn Leomelki warp spawn Diop хүрлээ. Сэлэм хэрэгтэй шүү дээ нэр бид нарт. Sharp circle. Donator sword авах уу? No. Donator axe. Энийг ашиглаад үзсэн юм лөө. За. Sharp sword энэ sword ашиглана. За M Avenger. За чи. Энэ манаас айлаа яваа. MFF Avenger. Тэр манай нөгөө нэг юуны Metal Angel-ийн
планы хүн байгаа. За warp boss 1 одоо өөхгүй л хичээнтэй. Ийм сайн chest plate юм чам. Тим ч хурд өөхгүй л үүтэй. За гарч ирэх нь үү? Хурдан гараад ирэх.